хамтаа уулзах тав. Манай студид боловсрол шинжилгээ ухааны яамны багш нэгэлт хэлээс зочны ярилцсан цагаар үргэлжилж байна. Үзэгч таагийн дараагийн дөрвөн яг нэг их үзэн хөтөлбөр зочны цагаар. Өнөөдөр мен төргийн үзэгчтэй хөтөлбөр зочны зарим төлөвлөгчтэй яг одоо манай студид. За өрим төргийн үзэгчтэй яг одоо манай студид засгийн газрын хэрэглэх газрын дарга урчрал ирсэн байна. За засгийн газраас гаргасан нэгэн шийдвэрийн тухай бид энээр ярилцах болно. Стратегийн орд газрууд төр хувийн аж ахуй нэгжүүдийн эзэмшиж байгаа хувийн хэмжээнээс за төр өөртөө авахын шийдвэрийг засгийн газар гаргасан. Яагаад ийм шийдвэр гаргав? Яаж чухам одоо хувийн аж ахуй нэгжүүдэд өөрт нь байгаа энэ стратегийн ордын хувь хэмжээнээс төр өөртөө авах юм бэ? Магадгүй энэ хувийн хвшлээс одоо өмчийг нь булгааж авах гэж байгаа юм бай. Хэлбэр юмач гэж одоо иргэдийн зүгээс нэлээ шүмжилж байгаа. Энэ асуудлаар энэ орой хэрэглэх газрын дараа учиралтай бид ярилцах боллоо. Ингээд танд өрөм дүргий. Баярлалаа. За. За тэгэхээр стратегийн орд газар гэдэг нийтдээ 16 орд байгаа. Эннээс 9 нь хувийн аж ахуй нэгжтэр одоо байгаа. Эндээс бид 34-өөс 50-ийн хүртэл хувийн төр давх тухай шийдвэр гарлаа гэж ерөөхд нь ойлгож байгаа. Гэтэл та өнөөдөр хэвлэлийн хурал дээр хэлж ийлээ. Стратегийн орд энэ бол 2007 онд батлсан чигсаалтаа. Одоо бол стратегийн бараг 70 орд байгаа. Бүр нарийн хэлбэл 69 орд байгаа гэдэг. Тэгэхээр уул уурхайн бүх төслүүд дээр ихэнхдээр нь тийм стратегийнхээр 70 орд гэх маш том төслүүд байгаа гэдэг. Төр оролцох гэж байна уу? Юу болоод байна вэ? Яг хувийн аж ахуй нэгжийн хувь хэмжээг төр өөрөө авъя гэдэг нь гинтгэн шийдэг бож өгнө болч байна. За үндэсний баялагын сангийн тухай хуулийг хэрэгжүүлэх зарим арга хэмжээний тухай тогтоол батлагдсан. Засгийн газрын үндсэн үүрэг бол их хурлаас батлсан хуулиудыг хэрэгжүүлэхэд л оршдог. Тэгэхээр их хурлаас бол ашигт малтмлын хууль, үндэсний баялагын сангийн хуулийг бол батлсан байдаг. Үндэсний баялагын сангийн хуулийг хэрэгжүүлэхийн тулд энэ засгийн газрын тогтоол гаргаж байгаа. Тэгэхээр мэдээж байгалийн баялаг бол хин нэгэн бүтээсэн баялаг биш. Байгаль өөрөө бүтээсэн. Дээрээс нь Монгол улсын үндсэн хуулийн суурь зарчим бол газрын хэвлийн баялагынхаа дийлэнх хувийг ард түмэн эзэмшнэ гэдгийг ингээ хуульчилж өгсөн. Дээрээс нь бид нэр одоо сайн жишээнүүдийг мэднэ. Жишээ нь одоо Норвегийн сан байна. Одоо Сингапурын Temasek гэдэг юм уу. Ийм одоо ард түмэндээ өгөөжийг нь хүртээдэг тэр хөрөнгөний одоо менежментийг хийдэг юм сайн жишээнүүд бол их биэлтэй. Тэгэхээр газрын баялагтай манах шиг улс иргэддээ энэ ноогдлаа шиг хэрхэн хуваарлах вэ? Байгалийн баялагын тэг шуурилт их хэрхэн ийх вэ гэдэг бол маш чухал. Тийм ч учраас баялагын сангийн хуулийг бол нэлээдгүй хилцүүлэг өргөнүүлж их хурл батлсан. Үүний дараа засгийн газар сая одоо өнгөрсөн 3 өдрийн хуралдаанаар төр одоо тэр хувийн эзэмшилд байгаа лицензүүдийг шууд одоо өөртөө 34% ч юм уу 50%-ийг нь авах шийдвэрийг бол шууд гаргачаагүй. Энэ бол юу юм бэ гэхээр хилцээрийг хий. Ингээ хилцээрээ засгийн газар танилцуулаад их хурлд одоо өргөн мэдүүлээ шийдвэрлүүлээ гэдэг шийдвэрийг л гаргасан. Дээрэс нь стратеги ач холбогдол бүхий ордод хамааруулах ордуудын тоо бол жил ирэх тусмаас нэмэгддэг. Манай улс бол байгалийн их баялагтай улс. Тэгэхээр энэ 2007 оноос хойш энэ 16 стратеги ач холбогдол бүхий ашигт малтмлын ордын чагсалт яагаад шинжлэхдэггүй гэдгийг хэрэгж харах хэрэгтэй. Тэгэхээр шинжлэх шаардлагатай болвол одоо нэмэлт саналаа аж үйлдвэр эрдэс баялагын сайд тэр одоо эрдэс баялагын зөвлөөрөө оруулаад мэрэгжлийн дүгэлтэ гаргаад засаг танилцуулаад их хурлаар оруулах шийдвэрлүүлэх шаардлагатай үүнийг туван сайдад үргэв болгосон. Мөн хил хязгаарыг нь тогтоох хэрэгтэй байдаг. Стратеги ач холбогдол бүхий ордууд дээр. Тэгээ яагаад өнөөдөр 2007 оноос хойш энэ ингээд шинжлэхдэггүй яваад ирсэн бэ гэхээр үүний цаана мэдээж нийгэмд хардлага байдаг. Яагаад уул уурхайн салбар ил тод биш байна? Яагаад юм хариуцлахгүй байна? Яагаад одоо ард түмэн байгалийн баялагтай эзэн болж чадахгүй вэ? Байгалийн баялыг яагаад дахин хуваарлагдахгүй бид бүхэнд одоо өөрөөгөө өгөхгүй байна? Яагаад нэг гэр бүл аав ээж ах эгч дүүгээрээ нийлээд ингээд одоо газрын хэвлийн баялагийг эзэмшээд байна вэ гэд. Тэр энэ эргэлзээнүүдийг тайлахын тулд бид нар одоо хилцээр хийх л ямар шийдвэр гаргасан. Тэр хилцээр хийнэ гэдэг бол нэг талаасаа маш тийм эрүүл үзэгдлээ гэж бол бас хэлж болно. Жишээ нь стратегийн ач холбогдол бүхий ашигт малтмлын орд гэж яг юу юм бэ? Жишээ нь тэр маш энгийнээр хэлэх юм бол энэ үндэсний аюулгүй байдал улсын эдийн засаг нийгмийн хөгжилд нөлөөлөх хэмжээний гэж одоо ашигт малтмлын хөлн тодорхойлж байгаа. Дээрээс нь нийт дотоодын нийт бүтээгдэхүүний 5% дээш хэмжээний бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа буюу үйлдвэрлэх боломжтой ордууд юм. Тэр манай дотоодын нийт бүтээгдэхүүн хэд юм бэ гэхээр нэг 70 их 80 төгрөг. 70 их 80-ийн 5% гэдэг бол 3.5 их 80 төгрөгийн хэмжээний бүтээгдэхүүн үйлдвэрлэх боломжтой нөөцтэй. Одоо бас үйлдвэрлж байгаа бол үүнийг хин нэгэн гэр бүл
эсвэл одоо нэг цөөхөн хідүүн хүн эзэмшч болохгүй. Үүний ноогдлаа шиг иргэдэд хүртэх ёстой гэж. Тэгэхээр төр эзэмшнэ гэдэг ойлголтоос бид нар салах ёстой. Төр өөрөө сайн менеж рүү гэвэл бас үгүй. Тийм учраас төр эзэмшнэ гэхээсээ илүүтэйгээр энэ хувь хэмжээг тогтоохдоо би нэг ашигт малтамлын хуулийн бас тодорхой заалтыг хэлэхэд ашигт малтамлын хуулийн дээр юу заасан бэ гэхээр усын төсвийн хөрөнгөөр нөөцийг нь тогтоогдсон стратеги орд түүний үүсмэл ордыг тусгай зөвшөөрлөгч эзэмшигч хуулийн этгээдийн хувьцааны 50% хүртэлх хувийг төр үн төлбөргүйгээр эзэмших үгэд ногдлын ашгийг нь иргэдэд хүртэх үүргийг хүлээж байгаа. Тэгэхээр нөгөө улсын төсвийн нөөцөөр оролцоогүйгээр нөөцийг нь тогтоосон бол 34% хүртэлх хувийг заагдж өгсөн. Нэгэсэндээ татвар төлөгчдийн мөнгөөр нөөцийг нь тогтоогод. За энд ийм хэмжээний нөөц байна гэдгийг тогтоочод байхад түүнийг нь одоо зөвхөн миний өмч юм а гэж үнцэн хуулийг зөрчиж болохгүй зү. Тийм учраас энэ ашигт малтамлын хуулийн заасны дагуу хилцээрийг хийхэд бид нар ямар зарчим барих юм бэ гэхээр Монгол Улсын үндсэн хуулинд газрын хэвлийн баялаг бол өөрө дийлийнх нь ард түмний мэдэл байна гэвэл энэ суурь зарчим хангаж явах ёстой. Хоёрт ашигт малтамлын хуулиар заавал төр эзэмших, хувьцаа эзэмшихгүйгээр түүнийг одоо амнаатаар орлуулж болох ийм боломжийг хуулиар нээсэн. Тэгэхээр заавал төр эзэмшээд тэнд хувьцаа эзэмших гэхээсээ илүүтэйгээр амнаатаар орлуулж болох болцоо бол бас энэ хуулийн дагуу байгаа учраас үүнийг хилцээрийн төвшөнд бол эргэж харья гэдэг ийм зорилгоор одоо энэ тогтоол одоо батлагдсан. Тэгэхээр бид нар бол хилцээр хийнэ. Дээрэс нь хувийн компаниудынхаа эрх ашгийг мэдээ сонсно. За гадаадын хөрөнгө оруулагчдын байр суурийг ч гэсэн сонсно. Ер нь ингээд эргээд харахад Монгол улс бол өнгөрсөн хугацаанд гадаадын олон хөрөнгө оруулагч нарыг одоо залж ирчээд одоо гондоогоо буцаадаг. Бид маш удаа удаа. Одоо жишээ нь China Energy нөгөө гашуун сухад ганц мод хил холбоотын төмөр замын төслийг явуулъя гэж ярьж ийн 18 жил гацаасан байхгүй. Төмөр замыг бариад хил дээр аваад ирсэн гацаац. Энэ юунаас болж ирэхээр улс төрийн тогтворгүй байдал. Нэг улс төрийн алмашаалт ирээд нэг өөр зүйл байр суурь илэрхийлдэг, нэг улс төрийн алмашаалт өөр байр суурь илэрхийлдэг. Тэгээ гадаадын хөрөнгө оруулагч нар магадгүй уул уурхайн салбарт хөрөнгө оруулахдаа дандаа эмзэгдэв. Янз бүрийн шийдвэр гарчих үед засаг төр одоо гинт ингэх үед гэдэг. Тэр цаашдаа бид ийм улс төрийн тогтворгүй байдлаас ангижиж гадаадын хөрөнгө оруулагч нарыг яг одоо ихтгэл үнэмшилтэйгээр ажиллах боломжийг бүрдүүлэхийн тулд хилцээр хийгээд аль аль талдаа ингээд хилцээр нь тодорхой болоод за одоо ард түмний эзэмших юм байна ногдлоо ашигын. Тэгвэл ард түмний тэр хөрөнгөлийн наасанд энэ мөнгө чинь орох юм байна. За ингээд одоо гэрээ юм чинь тэ хоёр талынхаа эрх үүргийг оруулаад их хурл засгаар ороод шийдчихвэл их хурлээ одоо баталчвал дараа нь гадаад хөрөнгө оруулагч гэсэн тэнд хөрөнгө оруулалт хийхдээ маш их ихтгэл үнэмшилтэй байх байхгүй. Их хурлаар батлагдсан гэрээтэй төсөл дээр хөрөнгө оруулалт хийнэ. Гэтэл яг ийм байдлаар ингээд яваад байдаг үндсэн хуулийн ийм зарчим байгаад байдаг гинт шийдвэр гаргаж болохгүй шүү дээ. Тэгэхээр саяны засгийн газрын шийдвэр бол төр авья гэдэг шийдвэр ерөөсөө биш. Хилцээр хийгээд танилцуулаа. Гэтэл энийг бол эцэслэх бүрийн эрх нь бол их хурл татгал гэж байгаа. Тэрс хин нэгийн итгээд энийг шийдэхгүй ээ. А үүн дээр хувийн хвшилч гэсэн маш их нааштайгаар хүлээж авч байна. Чинь хилцэр хийя. Ширээн цой дотор нь санхүүгийн ажлын хэсэг байлгая. Татвартай холбоотой ажлын хэсгээ байгуулъя. Технологитой холбоотой ажлын хэсгээ байгуулъя, тэ. Ингээ мэрэгжлийн дүгнэлтээ аваад аль аль талдаа хариуцлага хүлээгээд ингээ явъя. Үүн дээр бол нээлттэй гэж. Таны ярианаас хоёр зүйл ойлгогдчихэв. За эхнийх нь бол одоо хуулийн жишээлбэл улсын төсвийн хөрөнгөөр хайгуул хийсэн бол 50 хүртэл хувийн ард түмний өмч байна гэдэг ийм хууль байгаа. Хуулиа даг гэдэг. Хоёрт нь амнатар орлуулж болно. Энэ хоёр аль нэгийг сонгох тухай. А гэтэл одоо жишээлбэл энэ хуулиуд байхад тухайн компаниуд энэ стратегийн ордыг одоо ашиглах эзэмших тусгай зөвшөөрөл аваад ингэж явж байгаа. Энд юу гэдэг вэ гэхээр гэрээ ийцсэн байгаа тийм үү? А тэр гэрээн дээр ягаад одоо ярьж байгаа энэ асуудлууд огт хөндөгдөөгүй юм? Тухайн байгуулсан гэрээний араас одоо засварлах тухай бид яриад явж байгаа юм байна. Энэ чинь нөгөө нэг хувийн бизнесийг булаах гэдэг нь ийм агуулгаар ойлгогдоод байгаа юм шиг. Монгол Улсын 92 оны үндсэн хуулийн дээр яг л одоо энэ байгалийн байлгыг бол ард түмний өмч байгааг хөлчилж өгсөн. Тухайн үед гэрээгээ байгуулахдаа хүртэл ард түмэнд ноогдлын ашгийг хуваарлах, байгалийн байлгыг тэгш хуваарлах, үндсэн суурь зарчим барихаа бол аль аль талууд илэрхийлсэн. 2019 онд бол энэ байгалийн байлгыг ард түмэнд хүртээхэд арга зам тодорхойгүй байсныг үндэсний байлгийн сангаар дамжуулаад иргэдэд энэ ноогдлын ашгийг хөрөнгөлүүлнэ гэдгийг нь 19 оны үндсэн хуулиар нэмэлт өөрчлөлтөөр хийж өгсөн. Ингээ үүний дараа үндэсний баялагын сангийн хуулийг 2024 онд 4-р сард парламент баталсан. Тэгэхээр би маш энгийнээр ярил үндэсний баялагын сангийн хууль гэдэг бол
ямар хууль юм бэ? Тэ? Үндэсний баялагын сангийн хууль гэдэг өөрөө ямар хууль юм бэ гэхээр гурван сан байна. Ирээдүйн үе сан гэдэг нэг сан байна. Хоригдлын сан гэдэг нэг сан байна. Тогтворжуулалтын сан гэсэн сан байна. За бидний иргэдийн данс бол юу юм бэ гэхээр иргэдийн нэрийн данс, иргэн болгоны нэрийн данстай байх хуримтлалын сан. Тэр хуримтлалын сан дээр орж ирж байгаа одоо тэр хуримтлал бол хаанаас орж ирж байгаа юм бэ гэхээр зөвхөн газрын хэвлийн баялгаас орж ирж байгаа ногдлаа шиг тэр хуримтлалын дансанд хуримтлагдаад түүн нь тэр нь иргэдийн нэрийн дансан дээр бүртгэлж одоо очижох хэвээр. Үүний юунд зарах юм бэ гэдгийг тодорхой хэлчихсэн. Эрүүл мэнд, боловсрал, орон сууц. Тэгсэн өнгөрсөн хугацаанд төрийн эзэмшлийн 7 хуулийн этгээд одоо байгаа Эрдэнэс Монголын нэгдлийн дор. Энэ 7 хуулийн этгээд энэ үндэсний баялагын санд хуримтлал хийсэн. Үүнээс хуримтлалын дансанд буюу иргэний нөгөө дансанд, иргэн таны дансанд 500 тэрбум төгрөг хуримтлагдсан байдаг. Энэ 500 тэрбум төгрөгөөр 50,000 айлын ипотекийн зээл тамруулах асуудлыг шийдвэрлжээ. Тэгвэл хуримтлалын данс буюу иргэний энэ дансыг нэмэгдүүлэх буюу энэ стратегийн ордуудаас энэ газрын хэвлийн баялагаас ноогдлол ашигыг нь хуримтлуулад иргэний дансыг нэмэгдүүлээд хуримтлалын нөгөөжийг нь нэмэгдүүлээд байвал иргэн та орон сууцны ипотекийн зээл тамрагдах. Цаашлаад нөгөө боловсролын ялгаа нийгэмд их болчихлоо. Энэ ялгаагаа арилгах. Эрүүл мэндийн тэгш одоо үйлчилгээг хүртэх ийм бололцоог бол энэ хуйлаар олгосон учраас үндэсний баялагын сангийн хуулийг ард түмэн бол маш их дэмжсэн. Одоо мэдээжээр Монгол улсын иргэн уул уурхайн баялагын хүчтэй таатай байх болно. Гэхдээ бизнесийн зарчим явж байгаа тийм. Тэгэхээр яаж авах вэ гэдэг нь өөрөөсөө одоо сонирн байна. Жишээлбэл таны сайн хэлдэг энэ ордууд 9 орд байгаа гэсэн. Тэгээ одоо ихний хэлж бид нэр стратеги гэсэн тодтолтой 9 ордыг ярьж байна. А 9 ордоос та хэд хилцээрт дорыг санал хургуулхэд 7 санал ирүүлээгүй. 2 нь хилцээрт орж болно гэдэг зөвшөөрсөн саналыг ирүүлсэн гэсэн. Тэгэхээр ямар байдлаар яаж хилцээр гэдэг нь бол худалдаж авахгүй тийм үү? Таны сайн хэлдгээр амнатар орлуулах. Яг орлуулж болно. Нэг сандаа бол энэ хилцээр хийгээд энэ одоо байгалийн баялагын ноогдлол ашигыг бол төсөвт хурааж авахгүй бид тий төөр авахгүй сэн газарч авахгүй энэ ноогдлол ашигыг зөвхөн иргэний данс хуримтлалын дансан дээр л хуримтлалын сан дээр л төлөвлөх гэдэг. Ингээд үүнийгээ эрүүл мэнд боловсрал орон сууцны зарцуулъя гэж байгаа. Тэгэхээр үүнийг бол жишээ нэг ингээд төөр авах гэдэг юм шиг ойлгох хэрэг байхгүй. А зүгээр хилцээрээ хийгээд баталгаажуулаад явбал нэг талаасаа хувийн хвшилтэй одоо энэ уул уурхайн салбар ч гэсэн ил тод болох нь маш их чухал байхгүй. Яагаад энэ асуудлыг бид нар хөндсөн юм бэ гэхээр ашигт малтамлын хуулийн дээр стратегийн орд эзэмшигч компаниуд 10% хөрөнгийн бирж дээр нээлттэй одоо арилжаалах олон нийтэд нээлттэй болох үүрэгтэй хуулиараа. Гэтэл өнөөдөр за энерги ресурс л одоо олон нийт нээлттэй болсон баг. Бусад компанийн хувьд бол нээлттэй болохгүй. Нээлттэй яагаад болохгүй нэхэр ил тод болохгүй байна. Ард түмэн засаглал нь ойлгомжгүй байна. Дээрэс нь түүнд нөгөө нэг хамаарал бүхий этгээдүүд хит их оролцож байна. Дээрэс нь нээлттэй болсон компани гол зорилго юу мөх нь бирж дээр нээлттэй болчоор санхүүгийн зохицуулахаар хяналтаа тавьдаг. Тайлан баланс нь ил тод байдаг, орлого зарлага нь ил тод байдаг, хувьцаа эзэмшигч нартайгаа хурал зөвлөгөөнөө хийдэг. Ингээд ихтгэхэр засаглал ойлгомжтой болоод ихэр улс төрийн нөлөөл багасчдаг. Ер нь бидний нэгдүгээр зорилго бол ядаж хуйлаа таа бүхий хэрэгжүүлээд 10% нээлттэй болгочих вий. Ингүүл төр шууд оролцохоос илүүтэйгээр тэр чинь 10% дээр хувьцаа эзэмшигч нар ороод ирнэ. Дээрэс нь санхүүгийн зохицуулахаар хяналтаа тавина. Засаглал нь ил тод болно. Тэгээд тайлан баланс орлого зарлагыг үргэлж тайлгнаж. Тэгэхээр нээлттэй болгоно гэдэг бол засаглал сайжруулах нэр. Гэтэл өнөөдөр засаглал нь ерөөсөө сайжрахгүй энэ байгаа хуйлаа хэрэгжүүлэхгүй. Дээрэс нь нөгөө хамаарал бүхий этгээдүүд чинь бас эн чинь эзэмшиж болохгүй болохгүй гэдгийг нь хуульч чадаад байхад өнөөдөр ингээд ахトゥ амрыг сад найз нөхдөөр ингээд цусгаас зөвшөөрөл эзэмшчихэд энэ 100% миний өмч юмаа гэж суух нь өөрөө зохимжгүй. Гэхдээ төр өөрөө цусгаас зөвшөөрөл өгсөн шүү дээ. Гэхдээ төр өөрөө өгсөн. Тэгвэл үндсэн хуулинда газрын хэвлийн баялагын ноогдлол ашигыг иргэдэд одоо хуваарлнаа. Ноогдлол ашиг тэр байгалийн баялагчийн иргэд эзэн болно гэдгийг нь хуульчилсан байхгүй. Тэгэхээр анхнаа цусгаас зөвшөөрөл эзэмшчихэж тэр чинь баялагийг одоо тэгш хуваарлах, иргэдэд хүртээх үүргээ хүлээсэн. Тэгээд хуулинда та нар ард түмнээс нуух эсвэл иргэдээс нуух эсвэл компани засаглал ил тод байх хэвээр учраас 10% гаргана гэж одоо өөрсдөө үүрэг хүлээгээд анх энэ лицензийг авчаад өнөөдөр
нээлттэй бол хүүргээ үлэхгүй байж болохгүй. Тийм учраас мэдээж одоо улсын төсөв одоо оролцоотойгоор нөөцийг нь тодорхойлчод байгаа тохиолдолд бол тийм үстэ. Энэ чинь лицензүүдийг авчаа зөвхөн миний гэж суугаас илүү ард түмний байгалийн баялагын хуваарлага нь бол зүй ясны асуудал. Одоо танд бас нэг одоо бас нэг тоо хэлэхэд жишээ нь Эрдэнэс Монгол нэгдэл дээр бол нэг 7% итгээд байгаа төрийн эзэмшлийн. Дороо 7. Гэтэл энэ төрийн эзэмшлийн 7 этгээдүүдэд магадгүй төрд айгүй их нөөц байна гэж бодоод дим шүү. Жишээ нь Зисийн нөөцийн 18% нь л Эрдэнэт дээр үү. 18% шин. Бус нь бол хувийн хвшлүүдэд хадгалагдаж байгаа. Дээрэс нь нүүрсэн дээр гихтэл Эрдэнэс Монгол бол нүүрсний нөөцийн 25% л эзэмшдэг. Бус нь 75% нь хувийн шин. Гэтэл татвар төлөлтөөрөө энэ 7 компани 72% татвар төлөлт байгаад байдаг. Нөгөө хувийн хвшил нь болохоор 28 байгаад тахаар мэдээж үүн дээр иргэд одоо хардах сэрдэх за бидэнд яагаад ноглох шиг хуваарлахгүй байна? Байгалийнхаа боёлыг бид эзэн болох ёстой вэ гэж асуух нь зүү ясны асуулт шүү. Тийм учраас энэ асуудлыг яагаад барьж авдггүй бэ гэхээр нэгт биднэрт өмнө нөгөө баялагийн сангийн хууль батлагдаагүй байсан. Тэгэхээр миний хувьд Монголын засгийн газрын хувьд бол баялагийн сангийн хуулийг хэрэгжүүлэх үүрэгтэй. Хуулийг хэрэгжүүлэх үүднээс нь хамгийн эрүүл тогтолцоо буюу хилцээр хийгээд аль аль талдаа вин вин гэдэг зарчим бариад ард түмэн хожижох зарчим дээр засгийн газар танилцуулъя. Их хурл дүргэн мэдвэл их хурл хилцэг ард түмний нээлттэй хилцэг. А ингээд үүний үр дүнд одоо жишээ нь гадны ингээд сангуудыг харахад иргэний тэр данс гээд одоо жишээ нь манайх шиг энэ хоригдлын сан байна. Тэгэхээр иргэний дансан дээр гэхэд одоо газрын хэвлийн тийм баялгаас ноогдл ашиг тед танд орж ийнө гэдэг нь ингээд бүр нэмэгдчихийдик. Тэгэхээр ийм эрүүл тогтолцоор явбал хин хэнэ хардас ирдэггүй. Ер нь уулуурхаан салбарт өнөөдөр хамгийн чухал зүйл бол ил тод байдал, хариуцлагатай байдал. Хариуцлага гэдэг чинь нэг талын хариуцлага биш, хоёр талын хариуцлагыг ярина. Дээрэс нь гадаадын хөрөнгө оруулагч нар ч гэсэн өнөөдөр Монгол улсад хөрөнгө оруулахдаа итгэлтэйгээр оруулах хэрэгтэй байхгүй юу? Одоо жишээ нь энэ 9 стратегийн орд төр гадаадын хөрөнгө оруулалттай компаниуд байгаа тийм үү? Ийм тохиолдолд яах вэ? Өдөр чинь тэгэл аль аль талыг төлөвлөвөл оюудлагын хилцээ тэгэл явсан. Түнтэл адилхан асуудал шүү дээ. Дахиад нөгөө гадаадын хөрөнгө оруулагчдаа таалагдахгүй юм шүү. Одоо жишээлбэл нэг тусгай зөвшөөрөл өгөөд үйл ажиллагаа хийх. Тусгай зөвшөөрөл рүү нь халдж байгаа биш. Тусгай зөвшөөрөл нь халдж байгаа биш. Гол нь ноогдл ашиг ард түмний одоо хөрөнгөлийн дансанд ирэх ёстой гэдэг зарчмал байна. Тэрнээс биш бид нар энд нэг тэнд менежментийг авах гээд эсвэл нэг удирдлага томилох гээд тийм юм байхгүй. Би бол энэ дэр хатуу байр суурьтай байдаг. Тийм ч учраас Эрдэнэс тавталгой компаний хүртэл цаашдаа бид нар одоо олон улсын менежментийн одоо компаниар удирдуулах, дээрээс нь цаашдаа листед компани болгох, нээлттэй болох, ил тод бодлох бодлогыг барья л гэж. Тэрнээс биш хин нэгэн захирлыг сольсноор засаглалын тогтолцоо өөрчлөгдөөгөө бол энэ уулуурхаан салбарт ил тод байдал хангагдана гэж бол байхгүй байхгүй. Тийм учраас тэр гадны хөрөнгө оруулагч нар ч гэсэн маш одоо зөв шийдвэр гэж хүлээж авах гэж бодод. Яг тэгэхэр нэг гинт ингэдэг нэг засаг солигддог. Гинтийн ийм янз бүрийн сюрпризүүд, шийдвэрүүд гарчгүй гэдгээс эмзэглдэг. Тэгвэл ингээд бүх асуудлуудаа гэрээн дээрээ тусгаж өгөөд Монголын төрт нэгэнт эн чинь газрын хэвлийн баялагч нөгөө байгаль өөрөө бүтээсэн Монголын газар нутгт төр байгаа баялагч Монголын баялаг үсттэй. Тэгэхээр энэ байрлалынхаа баялагт төр мэдээж одоо бодлого гаргах нь үүрэгтэй. Тэгэхээр энэ бодлогоо гаргаад тэг бид ингээд хамтраад хилцээрээ хийх юм бол тэр гадаадын хөрөнгө оруулагчид цаашаа тогтвортой үйл ажиллагаа явуулах болцоо хангана. Гэтэл өнөөдөр гадны хөрөнгө оруулалтуудын гэрээнээс алдсан алдаа оноо гэж бид нар олон жил ярьж байна. Жишээ нь оюудлагоо төрч гэсэн бид нар одоо алдаануудаа эргэж харж байна. Ногд ашигэ эргэж хүртэхгүй байна гэл ингээл бухимдчих. Гэтэл газрынхаа хэвлийн баялаг дээр хувь нь байна уу? Олон улс нь байна уу? Гадны хөрөнгө оруулагч нар байна уу? Энэ бол Монголын баялаг учраас ногд ашигэ эргэж хүртчил байх суур зарчмаа барих дээр Монголын одоо тэр хувийн хвшлийн компаниуд ч гэсэн одоо тийм эсэргүүцээд байгаа зүйл бол байхгүй. Эхнээсээ болоод бид нар хилцээрээ хийгээд аль аль талдаа зүв шийдэе гэж байгаа. Миний хувьд болоод засгийн газрын хувийн одоо мэдээж хувьд бол хизээж одоо тэр хувийн хвшлийн оролцоо одоо компани үйл ажиллагаанд нь оролцоод менежментэд нь оролцоод эсвэл нэг хідэн бордд нь нэг хідэн судал аваад тийм ийм байдлаар бол асуудал ганцсаар байдал өнөөдөр яваа боллоо. Гол нь ард түмэн л хожи тийм учраас хилцээрээ ч хийж. Сая одоо би жишээ нэг Ороногийн хөрөнгө оруулалтын гэрээний ажлын хэсгийг ахалж байна. Энд дэр ч гэсэн яг ийм байр суурь л барьж байгаа. Жишээ нь 34% ноогдл ашигыг төр хүртэнэ. Магадгүй нэг бордод нь 2 хүн очоо төлөөлөл суугаад үр дүн тийм өндөр биш байхгүй. А түүний оронд ямар нэгэн байдлаар төр ходжох хэвээр ард түмэн ходжох хэвээр. Тийм учраас тэр ноогдл ашиг нь өндөр байх юм бол наа чи менежментийн зардлаа нэмсээр байгаад ноогдл ашиг авах хугацаа нь хойшлоод байна.
түүний оронд түүний менежментээс үл хамааран авах татвар маань авах амнаат маань өндөр байх зарчмыг л илүү барих юм бол ард түмэн хожих байхгүй. Жишээ нь яг уул уурхайн салбар бол миний хувьд бас шин тутам. Тэгвэл би бол монгол хүн. Дээрэс нь надад өөрөө ямар нэгэн ашиг сонирхлын зөрчил байхгүй. Жишээ нь ашиг сонирхлын зөрчил байх ёсгүй. Тийм учраас үүн дээр ашиг сонирхлын зөрчил байхгүй учраас ард түмэн хожиосоо гэдэг байр суурин дээр л би бас нэг юм итгэл үнэмшилтэйгээр энд ингэж ажиллаж ийн гэж бодож байгаа. Зарим энэ дээр та нар бас би нарийн тоо бас хэлж болохгүй бах. Гэхдээ зүгээр ер нь бол энэ 16 стратеги ордыг дагалдуулаад бид нар чинь бас их олон лиценз олгосон байдаг. Лицензүүд. Энд чинь нөгөө ашиглалтын лицензүүд байна, хайгуулын лицензүүд байна. Бараг ашигт малтмлын тусгай зөвшөөрлийн тоо чинь 71, хайгуулын 9, ашиглалтын 62 байгаа байхгүй юу? Нийт стратеги орд ашиглаж чуул бүхий. Энэ лицензүүд. Дээрэс нь эдгээр тогтвортой байдлын гэрээ байгуулсан байдаг. Зарим нь. Ихэнх одоо тогтвортой байдлын гэрээнүүд нь хугацаанд дууссан. Бага шүү. Зарим нь доктортой байдлын гэрээнийхээ дотор юу тусгсан байгааг бол би бас нууцын мэдээлэл учраас хамаагүй ярмааг байна. Гэхдээ зүгээр ер нь бол ингээд өнгийгээ таарвал энэ бол одоо бас үнэхээр л Монголын ард түмний баялаг шүү, байгалийн баялаг шүү, хэн нэгэн бүтээгээгүй шүү, тэ. Үүн дээр бол бид энэ их олон жилийн улс төрчлөлтөн дотор зөндөө орхигдуулсан, лоббинд автсан зүйлүүд бол байсан. Тийм учраас гадны компани ороод ирэхэд оюутлогоо ороод ирэхэд хилцээр хийж болоод ард түмэн ногдлаа шиг ярьдаг. Яагаад бусад хувийн хөвшил өөр компаниуд болохоор ярьдгүй ингээд 100% миний өмч гээд ингээд суугаад байдгийг. Ногдлаа шиг л ард түмэндээ өгөх л ёстой шүү дээ. Тэгжиж энэ нэг 3.4 сая иргэн чинь эрүүл мэндийн хувьд тэгш одоо үйлчлэгийг авах. Боловсролын хувьд энэ ялгаа арилах. Дээрэс нь энэ яндангийн тоо юу утаа бууруулах асуудал төр чинь үнэхээр л энэ урьдчилгаагүйгээр нэг орон сууцнд орох асуудлуудыг ингэж шийдвэрлэлт бид нар чинь нэг алтан дээр суусан гуйлах чинь болчлоо гэж олон жил яриад байгаа үст. Тэгээ ихлэхээр яг энэний чинь цаана яадаг вэ гэхээр нөгөө ингээд гадны ийм төслүүдийг гадны өрөнгө оруулагч нарыг бараг үргээх чинь түвээх чинь гэдэг ийм нэрийн дор хувийн хвшлийг дэмжих нэрийн дор янз бүрийн газараас санхүүжилт авдаг, энийг улаан хамгаалдаг, ард түмний эсрэг ажилдаг ийм хэсэг бүлэг нөхдүүд байдаг учраас энэ асуудлыг ярьсан хүн болгоныг одоо нийгмийн хамта хамгийн их буруу юм ярьж байгаа хүн болгоод хувиргадаг учраас хүн болгоо ингээ картана татдаг байх л та. А миний хувьд бол өнөөдөр одоо Монгол Улсын ерөнхий сайдын хувьд ч гэсэн ямар нэгэн байдлаар энэ бол засаг бол хуулиар хэрэгжүүлэх ёстой гэдэг ийм зарчмаал барьж байгаа. Хууль хэрэгжүүлэхгүйгээр болтож болохгүй шүү дээ. Энэ бол засгийн газрын одоо үндсэн үүрэг шүү дээ хууль хэрэгжүүлэх. Тэгэхээр их хурлын баталсан хуулийг л одоо бид нар хэрэгжүүлэл явж байна. Хуулиас давсан нэгч зүйл байхгүй. Аа. Гэхдээ хууль хэрэгжихтэн одоо шүл миний түр асууад байгаа нь гэрээ байгаа тийм үү? Гэрээн дээр жишээлбэл амнаат хэдэн хувь төлнө гэсэн бод гэрээний дагуу төлж байгаа. Аа гэтэл одоо дахиад засварлах тухай яриад байна шүү дээ. Та сая ярьж байгаа хэрэв хилцээрт орохгүй гэвэл яг одоо энэ стратегийн ортыг эзэмшиж байгаа түрүүний энэ хайгуулын за ашиглалтаа ингээд лиценз эзэмшиж байгаа хүмүүс орохгүй хэрэгтэй юу? Орохгүй гэсэн сонирхол илэрхийлвэл яг Гэхдээ одоо дотоодын чинь кейс бай кейс буюу энэ 9 стратеги орд дууд чинь бүгдээрээ кейс нөхөр зарим гадаад өрөнгө оруулагч нартай зарим доктортой байдлын гэрээ байгуулад зарим цуслагдсан зарим нь огт ажил эхлээгүй зүгээр л одоо улсын төсвөөр нөөцийн тодорхойлсон ордын тусгай зөвшөөрлийг авчаал өөр огт одоо ажил хийгдэггүй газрууд байна бас ажил хийгдсэн газрууд байна өрөнгө оруулалт бас тодорхой хэмжээнд хийгдсэн байна огт хийгдэггүй газрууд байна Тэр чинь кейс нь өөр байхгүй. Тэр кейс дээр суурилсан хилцээрийг хийн. А тэрнээс биш та бүхэн бодож байгаа зүгээр нэг тийм болд гэдэг хүний програмын 34-ыг авъя. Бата гэдэг хүний барилгын 34-ыг төр авъя. Тэ? Оод орж чи 3 өрөө байртай 1 өрөөгөө төрдөг гэж юм хэрэггүй шүү дээ. Тэ? Энэ чинь нөгөө байгаль өөрө бүтээснийг нь авчаад огт ажил хийгээгүй байж тэгээд энэ миний өмчөө гэхгүй шүү дээ. Тэгэхээр хилцээр хийх Одоо сонирхол бол бүгдэнд нь байгаа гэдэгт бол би итгэлтэй байгаа. Огт ажил хийгээгүй бол тэр төсөл рүү төр орох угаасаа ашигын тухай ярих боломжгүй юм шүү. Өгөө. Огт ажил хийгээгүй бол яах вэ? Цуцлах л ёстой шүү. Цуцлаа. Өгөө цуцлаад тэр чинь буцаад тусгай хамгаалалттай тэр чинь Монголын төрд, Монголын ард түмний баялаг үсттэй. Эсвэл тэгээд тэрийг нэг 15 жил ингээд нэг огт ажил хийгээгүй мөртлөө одоо ийм нэг баяж ийм нөөцтэй маа гэд ингээд тусгай зөвшөөрлөө барьчаад тэгээд дэлхийд дахнаар тэнийл ингээ хөрөнгө оруулалт тайгаад яваад 15 жил болоогүй байв л тий яах вэ?
энэ чинь хин нэгний баялаг биш шүү дээ. Энэ чинь Монголын ард түмний, энэ чинь бидний энэ Монгол улсын нутаг дэвсгэр дээр байгаа газрын хэвлийн баялаг чинь хэний баялаг юм? Ард түмний. Тусгай зөвшөөрөл гэдэг чинь ашиглалтын тусгай зөвшөөрөл. Тэр чинь юу гэсэн үг вэ? Таны юм гээд өгч өгөө шүү дээ. Энэ бол таны ашиглаад буцаагаад өгөөрөө тэр үедээ ард түмэнд 51%-ийнх нь ашиг өгөөрөө гэсэн болохоос биш. Шууд аваачаад энэ ингээд таних шүү гэд ингээд гардуулаад өгч өгөө шүү дээ. Өнөөдөр Улсын хурлын чуулганы нээлт болсон. Их хурлын дарга нээлтэн дээр үг хэлжээ. Эдийн засаг дахь төрийн оролцоог багасгнаа гэж хэлсэн. А гэтэл нөгөө тал та эдийн засаг руу ингээд орж байгаа харагдаад байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ хоёр гар өөр зүйл хийгээд байна уу? Үгүй энэ юурээс огт оролцохгүй шүү дээ. Ард түмэн ноогд ашиглал хүртэх гэж байгаа асуудал. Хүртэхтэй хөрөнгөлийн засараа дамжуулж хүртэх гэж байгаа асуудал. Төр ямар ч тохиолдолд менежментэнд оролцохгүй. Ямар ч тохиолдолд тэн дээр захирал тавихгүй. Ямар ч тохиолдолд энэ дээр удирдах менежмент тэр левелийн түвшинд оролцохгүй. А нэг л зарчим. Ямар ч хэлбэрээр хамаагүй Монгол улсын нутаг дэвсгэр дээр байгаа газрын хэвлийн баялагын өөр өгөөжийг ард түмэндээ хүртээ гэдэг баялагын сангийн хуулийг хэрэгжүүлээрэй л гэдэг эрүүл асуудлыг бид нэр дэлгэж тавьчаа. Тэрээс төр оролцохгүй. Ерөөсөө Монголын засгийн газрын бодлогоч гэсэн хувийн хөвшлийг дэмжиж гэж. Тийм учраас бид нар хувийн хөвшил хөрөнгө оруулагч үргэл дэмжинэ. Тэгтээ гадны хөрөнгө оруулагч нар ч бай, одоо оюутлогоч байноу, орооноч байноу, үндсэн хуулийгаа бариад ард түмэнд ноогдлын ашгийг хуваарлнаа, өгөөж өгнөө гэд гэрээ хийж хахад бусдын ягаад энэ өөр өгөөжийг өгөхгүй байгаа. Энэ чинь яг логикгүй байгаа зүйл. Тийм учраас зүгээр нэг хатуу зарчим болвол хэлцээр хийнэ гэдэг бол ард түмний ноогдлын ашгийг асар ойлгомжтой болго. Тэр тохиолдолд та ажиллаа хийх нь бол чөлөөт. Тэгээ ер нь бол цаашдаа засгийн газарч бай, их хурлч бай, ер нь бол эдийн засгийг бол илүү одоо ирэх хэрэгжүүлэг хангуулах дээр л бүх бодлого барьж ажиллаж байгаа учраас одоо жишээ нь миний хувьд мэрэгжлийн холбооны хувьд зарим чигүүрийн мэрэгжлийн холбоо руу шилжүүлэх бүртгэлүүдийг одоо үүсгэх, одоо багсгах зөвшөөрлийн тогтолцоог шинжлэх гээл ер нь миний өөрийн үзэл бодол бол хувийн хөвшлийн оролцоон дээр улс орн босно гэж боддог. Тэр утга үзэл баримтлал үндсүүл бол ямаарэ. Гэхдээ байгалийн баялагын асуудал дээр бол ноогдл ашиг иргэддээ өгөх нь бол энэ улсын нутаг дэвсгэр дээр одоо ямар нэгэн байдлаар эн чинь байгалийн баялаг энэ чинь байгалийг ус үүтгэж гин тэ эн чинь тийм биз дээ эн чинь байгаль орчин талаасаа ч гэсэн ямар нэгэн байдлаар бидний газар нутаг дээр үйл ажиллагаа та явуулаад одоо олборлолт хийж байгаа бол иргэддээ ноогдл ашиг хөрөнгөлүүлж өгөх нь зүг болохоос биш нөгөө улсаасаа илүү тасарчиж бас болохгүй шүү дээ зөөх хэдүүн. Тэ. За их үндсэрхэг сонсогдож байна. Үндсэрхэг үү гэж дэлгийн жишээ. Ярилцсан мацагт үрээд дуусчих. За баярлалаа. Тийм. Үзэгчтэй үзэгч та бүхэндээ өнөөдөр засгийн газрын хэрэглэх газрын дарга учрал уулзаж ярилцлаа. За стратегийн орд газруудын хувийн хөвшлүүдийн эзэмшиж байгаа энэ хувь хэмжээг одоо төр дэрүүлээ авах тухай асуудал засгийн газар дээр шийдвэр гарсан. Тэгэ хэрхэн ажийн шийдвэр хэрэгжих юм бэ гэдэг асуулгаар энэ өрөө ярилцлаа. Ингээд ярилцлага та хамт исэн үзэгч та бүхэнд баярлалаа. Ахаалаа тоо та бүхэндээ баярлалаа.